Өнөөдрийн хичээлээр бид англи хэлний таамаглах үеийн туслах үгс буюу modal verbs of deduction ийг судлах болно. Ямар нэгэн зүйлийн талаар дүгнэлт хийх, таамаглал дэвшүүлэхэд эдгээр үгс хэрхэн ашиглагддгийг бид наривчлан үзэх болно. Баттай дүгнэлт хийхдээ бид must болон can't гэсэн үеийн туслах үгсийг ашигладаг. Жишээлбэл must гэдэг нь ямар нэгэн зүйл үнэн гэдэгт та итгэлтэй байгаа үед хэрэглэгдэнэ. Харин can't гэдэг нь ямар нэгэн зүйл боломжгүй эсвэл үнэн биш гэдэгт та итгэлтэй байгаа үед ашиглагддаг. Таамаглах үеийн туслах үгсийг ашиглахдаа цагийн хэлбэрийг зөв сонгох нь чухал. Одоо цагийн үйл явдлыг таамаглахдаа эсвэл энгийн үйл үгийн үндсэн хэлбэрийг ашиглана. Харин өнгөрсөн цагийн үйл явдлын талаар дүгнэлт хийхдээ have үе төрөй гэсэн бүтцийг хэрэглэнэ. Одоо таамаглал ба боломжийг илэрхийлэх may could гэсэн үеийн туслах үгстэй танилццгаая. Эдгээр үгс нь must тэтэй харьцуулахад бага итгэлтэй дүгнэлт хийхэд ашиглагддаг. Ямар нэгэн зүйл болж магадгүй эсвэл боломжтой гэдгийг илэрхийлэхэд тохиромжтой. Олон хүн may, might, could үгсийг нэг утгатай гэж андуурдаг. Гэвч тэдгээр нь магадлалын түвшний хувьд ялгаатай. May нь арай өндөр. Might нь бага магадлалыг илэрхийлнэ. Харин could энэ ирээдүйн боломжийг заахад ихэвчлэн хэрэглэгддэг. Одоо бидний үзсэн таамаглах үеийн туслах үгсийг баттгах дасгал хийцгээе. За асуултаа харъя. The lights are off. They be asleep. Энд зөв хариулт нь must байна. Яагаад гэвэл гэрэл унтарсан нь унтсан гэх баттай дүгнэлт хийх үндэс болж байна. Эдгээр үеийн туслах үгс бодит амьдралд хэрхэн хэрэглэгддгийг харуулах жишээ харилцан яриаг сонирхцгоё. Анна жон утсан байхгүй байна. Тэр завгүй байх шиг байна гэж хэлж байна. Бен эсвэл тэр хуралд орсон байж магадгүй гэж таамаглал дэвшүүлж байна. Харин Анна гэртээ лав байхгүй байх. Машин нь байхгүй байна гэж баттай дүгнэлт хийж байна. Баяртай.